Сайн байцгаана уу? ДҮРЭМ-д. За өнөөдрийн манай энэ карьер төвийн хамт олон болон Мойсийн Монгол Улсын сургуулийн хамт олонтой ингээд хамтран зохион байгуулж байгаа карьер өдөрлөг нээлттэй ажиллагаанд ирсэн та нарт ингээд баярлалаа. За мөн би бас Мойсийн төгсөгч, Мойсийн бүтээгдэхүүн бас Мойсоос анх бас эрдэм мэдлэгийн гараагаа эхэлж ирсэн. Тэгээ өнөөдөр хэдүүлээ ЭНТРЕПРЕНЕРИЙН ДҮРЭМ 14. Хорвоо дээр яг 3 төрлийн хүн байдаг. Энэ тухай та хүн сонсч ирсэн нь 3 төрлийн л хүн байгаа. Аливаа зүйлийг бүтээж бий болгодог хүмүүс. Аливаа зүйлийг шинээр санаачилж одоо бий болгож бүтээдэг ийм хүмүүс байх нь тийм ээ. Тэгэхээр энэ бол нөгөө нэг ÖЭРИЙГӨ буюу одоо нэг сонгоцын анх бүтээж исэн хүмүүс. Туршиж исэн тийм ээ. Одоо пионер гэж ярьдаг. Пионер одоо манай пионер буюу анхдагчуд гэсэн үг шүү дээ. Шанг татагч гэж ярьдаг тийм. За 2 дахь төрлийн хүмүүс. Энэ зэрэг хараад ямар юм санагдчих. Энэ хүмүүс хаана байна? Онгоцонд байна тийм. Бүтээлийн гэрч болдог хүмүүс. ÖЭРИЙГЭ-уудын бүтээлийг 1800 онд тийм ээ зохион бүтээсэн онгоц тэр үед шинийг бүтээж бий болгосон. Өнөөдрийн одоо яг за бодвол Airbus лах тийм ээ. Boeing-ийн хийж байгаа онгоц. Энэ дотор ингээ хайж байгаа хүмүүс байна тийм ээ. За 3 дахь хүмүүс. Энэ хүүхд яаж байгаа хүүхд вэ? Ажиглаж гин, гайхаж гин тий. За тэгэхээр бүтээлийн талаар гайхдаг хүмүүс. Юу болоод өнгөрөв? What happened гэж яддаг тий. Юу болоод өнгөрсөн бэ тий? Энэ бүтээл бий болж байгаа юм зүйл яг ямар учиртай, яагаад бий болчихв? Тэ тэрийг гайхаад тоцордог хүмүүс гэж байдаг. Тэр ийм 3 төрлийн хүмүүс байна шүү дээ. Тэгэхээр энэ дотор эхний хүн төрлийн хүмүүс байна уу? Гараар өгдөө. Зоригтой хамаагүй байна. Эхний төрлийг байхыг хүсэж байгаа хүн эсвэл. За 2 дахь ямар ч утгаараа байсан хэн нэгэн ямар нэгэн бүтээл хийлээхэд бид нар гэрчил болж таарна тийм ээ. Тэгэхээр бид нар өнөөдөр ихвчлэн эхний төрлийн хүний тухай ярих нь шүү дээ. Бүтээч ямар нэг зүйлийг бүтээгээд бий болгодог хүмүүс байна. За entrepreneur-ууд гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ зурган дээр ингээд байгаа хүмүүсийг харахаар за эрт өдөө цагт байсан, 100 жилийн өмнө байсан, одоо бидний өнөө цагт амьдарч байгаа хүмүүс тийм ээ entrepreneur байгаа. За тэр дээрт нь байгаа нь бол Elon Musk. За тэр Elon Musk-ийн хажуудалд байгаа чинь ямар хүн блэ? Brian Chesky. Airbnb гэж нэг платформ буюу одоо онлайн дээр суурилсан бизнес гарсан тийм ээ. Энэ бизнес юуг ингээд ганхуулж байгаа вэ? Ямар бизнесийн салбарыг ганхуулаад байгаа вэ? За аялал жуулчлал. Гэхдээ тэр дотроо юу вэ? Зочид буудал, hospitality гэж ярьдаг тийм. Зочид буудлын бизнесийг анхуулчихсан. Үндсэндээ энэ бол ерөөс цэвэр одоо юу гэдгийг ерөөсөө юу ч хүгээс платформ буюу онлайн дээрээс дэлхийн 146 орн одоо тийм хүн өөрт чинь илүү байр юм уу өрөө байгаа бол тэр өрөөгөө хэрэгцээтэй хүнд нь хямд үнээр түрээслэх боломж. Энэ хүн бол юу гэдгийг ямар нэгэн зочд буудлын эзэмшдэггүй, ямар нэгэн эд хөрөнгө эзэмшдэггүй зөвхөн бидний одоо тийм ээ Монгол ч гэсэн бас Airbnb-д маш хүмүүс байраа түрээсэлдэг, өрөөгөө түрээсэлдэг. Тэгэхээр ийм төрлийн энэ бол entrepreneur муу юм. За Facebook-ийн Zuckerberg байна. За энэ ойлгомжтой social network буюу одоо нийтийн одоо энэ бидний хоорондоо харилцаж байгаа, бие биендээ шеэрлж, бие биенээ хуваалцаж байгаа юм бүгдийг бүтээсэн юм байна. За хажуудлын хүмүүс бол Tesla, Edison гэж 2 хүн байна. Тухайн үед ACDC буюу нөгөө хүчтлийг шууд хуургах, эсвэл нөгөө өөр олон төрлөөр хуургах буюу нээсэн 2 хүн байгаа. За доотлынх нь бол түрүүн эхний бидний ярьжсэн нөгөө сонгоцыг зохион бүтээхэд анхсан ÖЭРИЙГЭ-ууд байгаа. Тэгэхээр entrepreneur хүн гэж ямар хүнийг хэлэх гэж байна? Эхлээд бүгдээрээ entrepreneur хүн гэж яг ямар хүнийг хэлдэм бэ гэдгийг эхлээ сайн бодох хэрэгтэй юм тийм ээ. Тэ? Шин санаа, санаачлаг, бүтээлч эрэлхийлэл, эрсдлийн дундуур эдийн засгийн нөөцийг үр ашигтайгаар бизнес болгож одоо бизнест үр ашигтайгаар зохион байгуулж удирдах байгаа хүнийг л entrepreneur гэж. Энэ дээр нэг хэдэн үг байгаа. Шин санаа гэж байгаа. Заавал шин санаа байх хэрэгтэй. Санаачлаг байх хэрэгтэй. Бүтээлч эрэлхийлэл байх хэрэгтэй. Бас хамгийн чухал нь эрсдэл байх хэрэгтэй. Яагаад тэр entrepreneur гэж үгийг та бүхэн ердийн одоо Webster, Longman, Oxford гэх дикшнэри хайгаад үзээд үзээрэй. Тэгэхээр тэн дотор risk гэж үг байгаа.
Эрсдэл гэсэн үг тийм ээ. Тэр эрсдлийг заавал тооцож явах хэрэгтэй. Эрсдэлтэй байж аж тэр шинэ бизнес, enterprise гэж яадаг шинэ бизнесийг хийж байгаа хүнийг одоо тэгээ дээрэс нь одоо анхны 1800-ад онд Францын эдийн засагч Жон Сей гэж хүн тодорхойлохож оролцсон байт юм байлээ энэ юг. Юу гэхээр эдийн засгийн нөөцийг одоо илүү үр бүтээмжтэй ашиглах зохион байгуулах тэрийг одоо бизнес болж хувирахыг болсон entrepreneur гэж анх томьёолж ирсэн юм байлээ 1800-ад он. Тэгэхээр энэ гэсэн би бас яг энэ дээр эдийн засгийн нөөцийг гэж би давхар оруулахыг хүссэн. Гэхдээ бол яг одоогийн бидний одоо их сурвалжуудаас ч юм одоогийн их сурвалжуудын профессорууд гадаад дотоодын юу гэдгийг дээд сургуулиудын профессорууд судлаачдын тодорхойлолтоос бол нөөцийг нэх ашигладаг. Зөвхөн риск, эрсдэл, шинэ бизнес, шинэ санаа. Түүнийг зохион байгуулж удирж байгаа хүнийг илүү entrepreneur хүн гэж байгаа. За тэгэхээр эхний дүрм галзуу санаа. Crazy idea байж болно, ямар ч санаа байж болно. Миний хувьд одоо энэ entrepreneur эхний дүрм дээр энэ ном орчуулж би гаргасан байгаа. Энэ ном бол Nike брендийг үүсгэн байгуулагч Phil Knight-ийн одоо entrepreneur хүн. Одоо ингээ 85 настай. Анх Nike брендийг үүсгэн байгуулсан тухай өөрийнх нь намтар анх удаага гарсан энэ хэвлэлийг монгол хэл дээр ингээ орчуулад гаргасан байгаа. Тэгэхээр ерөнхийдөө өнөөдөр бүгдээрээ Phil Knight өөрийнх нь амжилтанд хүрсэн 14-өөс сэдвчлээд мөн бас одоо юу дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн томоохон бизнесүүдийг босгосон өөрийн хүчээр томоохон бүтээлүүдийг бий болгосон одоо entrepreneur-ийн тухай ингээ 14-ийг бацалж үзсэн юм байна. Тэгэхээр эхний санаа бол галзуу санаа байна. За тэгэхээр яг өнөөдөр та бүхний бодолд дэлхийг өөрчлөх ямар нэгэн галзуу санаа байна уу? За хэл болно. Чөлөөтэй бүгдээрээ яг хэлээд яг үнэхээр хэлэх юм бол ундаасаа яжгаад энэ номыг би урамшуул юу үнд нь үнэхээр гоё санаа гэсэн энэ номыг би бэлгэлнэ. Дэлхийг өөрчлөх галзуу санаа юу ч хийж болно. Санаанд ямар нэгэн одоо юу гэдгийг хязгаарлалт одоо ичих тэгээ зовох ч юм уу одоо боломжгүй гэсэн юм байхгүй. Энэ тийм бол entrepreneur хүнд байх дүрм бол биш. Тэгэхээр хэлж болсон чөлөөтэй дэлхийг өөрчлөх галзуу санаа байна уу? Аж амьдрал, эрүүл мэнд, технологи, хөдөө аж ахуй, боловсрол, эрүүл мэнд юу ч ямар салбарт байж болно. Галзуу санаа чинь дараах юм бүтээлч байх ёстой, креатив байх ёстой, за ялгаатай тис өөр байх ёстой, за утга учиртай байх ёстой, тийм ээ. Энэ ямар утга учир чамд илэрхийлж байгаа юм. Тийм учраас энэ утга учир чинь өөрөө чамааг энэ санааг чинь бас нэлээд урт хугацаанд барих чадвартай байх ёстой. Тэгэхгүй бол хүн янз бүрийн санаа боддог л доо. Тэгээ энд өглөө нэг санаа бодоход орой нэг өөр санаа гарч ирнэ. Тэгээ ингээ маш олон санаа болоод ирэхээр хүн бас жоохон ингээд назгаарах ч юм уу тэр дундаа өөрөө юуг олж ирдэг тийм ээ. Одоо алийг сонгох ч гэдэг юм уу. Эсвэл их тэрэндээ их тийм одоо төвөгшөөдөг ч юм уу. Тэгэхээр учраас эхлээд утга учиртай байлгах, зоригтой байгаа аюугаал илүү барьж авах нь чухал. За дараагийн ямар нэгэн цуутай бүтээгдэхүүн бий болгох гэж байгаа. Энэ дээр би Nike Air Max гаргаж ирсэн байгаа. Air Max мэдхгүй хүн байна уу? Байхгүй тийм энэ дээр. Nike Air Max. Яагаад Nike Air Max цуутай бүтээгдэхүүн болсон юм? Одоо хүртэл бидний хэрэглээ 74 онд энэ номон дээр байгаа 74 онд 75 онд анх пүүзний улан дээр яагаад ийм цуутай бүтээгдэхүүн болоод бидний юунаас гарахгүй байгаа вэ гэхээр ерөөсөө уланд нь хийш шахацсан байна. Агаар дээр зөөлхөн гэсэн хийш шахачаа гэсэн. Энэ санааг анх сансар судлаач Фрэнк Руди гэж хүн бий болгочоод Adidas Puma-д танилцуулж ирсэн байгаа тухайд Америкт. Хинч хүлээн зөвшөөрөөгүй. Хүний ууланд, гутлын ууланд ийм хий шахааныг бол яста зөөр тий энэ ямар ч боломжгүй. Гэхдээ энийг хэн хүлээн зөвшөөрөөд компанид өөрийнхөө яг пүүз хийсэн гэхээр Nike Phil Knight. Phil Knight болон түүний багийн нөхдүүд яагаад байж болохгүй гэж. Нөгөө нэг галзуу санаач л энэ багхгүй. Яагаад пүүзний уулан дээр хүн гутлынхоо энэ доор хий шахаад ийм зөөлхөн байж болохгүй гэж. Тэгээ энийг бодит байдал болгосон хамгийн гол нь. Тийм учраас өнөөдөр хүртэл Air Max энэ шин загварууд байгаа 18 оны юу гэхээр fly knit буюу нөө сүлжмлэр хийсэн байгаа. Ширэн юу байхгүй. Юу одоо нөө ширэн болон бусад нөө ледрийн ч юм уу янз бүрийн өөр химийн гаралтай синтез гаралтай бүтээгдэхүүн цэвэр органик ийм юу байгаа. Олсон одоо нийт буюу одоо манайхаар сүлжмэл гэх юм уу та тийм учраас энэ бүтээгдэхүүн бол ийм олон 10 жилээр дамнан өнөөдөр те өнөөдрийн залуу үе те та нарын бидний одоо хэрэглээ болсоор байгаа. Улам цаашаа нэмж хөгжсөөр байгаа юм санаа. Тэгэхээр ийм бүтээгдэхүүн байх хэрэгтэй юм байна. Бий болох хэрэгтэй юм байна. Та нар бүхэн сая бүх санаануудаа хэллээ.
Энэ бол яг эхний чинь алхам мөн. Энэ бол түүхий гэж болно. Гэхдээ хамаагүй. За 3 дахь дүрм бол зөв хүмүүсийг олох хэрэгтэй гэж байна. Сайнаас агуу дэвшүүгээд ном уншсан байна уу? Жим Коллинсийн. Харсан уу? Уншсан уу? Жим гоё ном те. Тэр номон дээр Жим Коллинс юу гэж харуулсан бэхээр таны амжилтын автобусанд хэн орох хэрэгтэй вэ? Та ч нэг бизнес нэг санаа та өөрийгөө энтерпренер гэж бодъё, нэг санаа гаргалаа. Энэ бизнесийг би босгох хэрэгтэй. Тэгтээ танд амжилтанд хүрэхин тулд хүн хэрэгтэй тийм ээ. Хамтрагч хэрэгтэй, танд хамтран ажиллагч хэрэгтэй, танд одоо юу гэдэг нь сайн дотны найз одоо яг мэрэгчлэнүүд хэрэгтэй. Тийм учраас хэн ямар хүнийг сонгох вэ гэдэг нь маш чухал дүрм байдаг. За автобусандаа зөв хүмүүсээ сонгочлоо. За зөв хүмүүсээ оруулсан. Одоо яах вэ? Дараагийн асуудал нь хаана суулгах вэ гэдэг асуудал. Баахан хүмүүс оруулаад за энэ намайг амжилтанд хөтлөх хүмүүс муу юм байна. Би энэ хүмүүстэй дараагийн 10, 20, 30, 40 жил би явах юм байна гэж бодъё. Тэр хүмүүсээ хаана суулгах вэ гэдэг нь бас чухал тухай энэ Жим Коллинс хэлсэн байсан. Мөн ялгаагүй энэ Phil Knight Nike брэндийг үүсгээд байж байхдаа бас энэ алдаа гаргаж ирсэн. Автобусандаа хүмүүс суулгацсан. Харин хүмүүсийн ажлыг зөв хойролж чадаагүй. Зөв хүмүүс зөв ажлыг өгч чадаагүй. Яг нэг тохирох ажилтан зөв хүнээ өгч чадаагүй байхгүй. Энэ тухай номон дээр бас өгүүлсэн байгаа. Чаддаг яг хажууд нь үнэхээр авиастон хажууд нь байсаар байх чинь ахиж өөр хүн аваад ажиллуулж иж бас 2 3 жилийн алдчихсан тухай номон дээр байгаа. Тэгэхэд тэр хажууд нь ажиллаад сууж исэн тэр тэрэгцэр дээр байсан бүдээл гээд нөхөр тэр ажлын төгс хийхэр хүн байсан. Тэрийг жил 2 жилийн дараа мэдээд харин бүдээлээ тавиад тэр бизнес нь буюу одоо нөгөө Nike-ийн хувцас хэрэглэлийн юун дээр одоо шугам лайн дээр гарч ирж тэр хувцас хэрэглэл одоо бидний футбол шорт тий цамцыг үйлдвэрлэж яасан байна. За тэгэхээр энэ зөв хүмүүсээ олох тухайгаа. За 4 дахь дүрм бол амжилтанд хүрэх шалтгаан байх хэрэгтэй. Хэрвээ та нарт entrepreneur бай гэж бодж байвал энэ дэлхий дээр байгаа одоо байсан болон одоо байгаа цааш байх entrepreneur-д ч гэсэн нэг л зүйл байгаа. Тэр юу гэхээр би амжилттай болно гэсэн зүйлийг л шалтгаан бол өөрт нь заавал байж байгаа хэрэгтэй. Энэ юу гэхээр ерөнхийдөө бол entrepreneur-ийн нийтлэг амьдрал бол ерөөсөө ороо босхаа. Зам бол дардан байхгүй гэсэн. Байнгын одоо уналт, сэргэлт, чөдөр тушаа, саад бэрхшээл. За одоо өөр юу гэдэг юм те одоо маш олон тоочод байвал маш олон бэрхшээл байж болно. За одоо юу гэх юм бол төр засгийн хууль, дүрм те одоо юу гэдэг юм те боомлсон, зөвшөөрөхгүй байсан дандаа те. Дандаа ингээд ийм ажлыг хойш нь татсан маш их олон за хүмүүсээс ч бий болдог. Тэгэхээр тийм хар дарсан зүйч шиг өдрүүд entrepreneur-д бол байх нь ойлгомжтой. Тийм учраас сэтгэл зүйн хувьд эдгээр бэрхшээлүүдэд бэлэн байх хэрэгтэй. Нэг бэрхшээл гарлаа, 2 гарлаа, за болигээ хайлаа. Бүтэхгүй юм байна. Би өөр юм олж хий. Зүгээр энгийн ажил олж хий. Зүгээр сарын цалиа аваад зөв тэр урд ажлаа хийгээл явъя. Эсвэл үгүй би надад шалтгаан байгаа амжилтанд хүрэх. Би заавал амжилтанд хүрэх ёстой. Өөртөө итгэж гин, би баг хамт олондоо итгэж гин. Би өөрийнхөө санаанд итгэж гин. Миний санааг хизээ нэгэн цагт монголчууд магадгүй дэлхий хэрэглэнэ. Дэлхийн хүмүүсийн амьдралыг өөрчилнө гэж бодж байвал энэ хар дарсан өдрүүдэд бэлтгэлтэй байх хэрэгтэй. Сэтгэл зүй. Маш их олон хүмүүс сэтгэлээрээ ундаг тухай зохиол дээр байгаа. Энэ дээр ч байгаа. Phil Knight ч гэсэн тохиолдож ирсэн. Маш их олон банкуд хөөж ирсэн, зээлийн шугамыг тасалж ирсэн, тэ цагтаа өгөхгүй, тэ өөрөө ажилдаа цалингааш тавьж чадахгүй байсан. Гэр бүлдээ 2 хүүдээ бүр ямар цаг зарцуулж чадахгүйгаас болж иж 2 хүүхдийнхаа эсрэг, 2 хүүхэд нь аавынхаа эсрэг айгүй одоо тэ дайсгансан зантай болж ирсэн тухай байгаа. Гэр бүл нь хүртэл одоо юу гэдэг хүйтэн ур амьсгалтай болдог ч юм уу те ингээл маш олон бэрхшээлүүд тулгарна. Тийм учраас тэр бэрхшээл сэтгэлзэн үед бэлэн байгаасаа гэсэн энэ дүрм бол бүх одоо entrepreneur-д амжилттай байсан entrepreneur хамааралтай. За дараагийн дүрм бол цөхрөлтгүй оролдлого, perseverance гэж ярьдаг те. За Майкл Жорданыг мэдгүй хүн байхгүй. Карьерийнхын турш за 30 тоглолтод хожигдсон. За мэдээж сүүлийн хойшлын шидэлтүүдэд алдсан тохиолдол маш их байсан. Маш их бүтлгүүцсэн, маш их одоо хожигдол амсч ирсэн. Тэгэхдээ өнөөдрийн Майкл Жордан энэ одоо юу гэдгийг бүтсэн. Гэж өөрийнх нь хэлсэн юм алдартай ишлэл байдаг. Тэгэхээр энэ бол ерөөсөө Жорданы хувьд цөхрөлтгүй оролдлого. Чи эхний шидэлтэд алдсан бол 2 шидэлтэд хийн. 3 дахь алдсан бол 4 дахь, 5 дахь алдсан 6 дахь шидэн хийн. Энийг яг нөгөө нэг Америкаар одоо саксон мөнгө сонирхдаг хүн байна уу? Shooter's mind гэж ярьдаг тийм. Ерөөсөө алдах нь ерөөсөө хамаа байхгүй. Тэр тоглолтын турш алдаж байгаа л яг цаг дуусчих мөчөд чи хийх хэрэгтэй. Тэр яг entrepreneur-д үйлчилдэг, адилхан үйлчилдэг. Эхний уналтууд чинь ерөөсөө хамаа байхгүй.
хамгийн эцсийн шийдвэрлэх тэр шийдэлтийг л хийж, шийдвэрлэх тэр шийдвэрийг санаа гаргах хэрэгтэй. Тэгэх юм бол та тэр урдны алдсан чинь ямар ч хамаагүй. Тийм учраас цохирлолгүй орлого гэдгийг энэ дээр гаргаж ирж байгаа. Энэ 98 оны финал 2 удаа 3 дахь төрүүлэхтэй хийжсэн ажлын шийдэлт тийм ээ. За 6 дахь нь болохоор үн цэнэ тодорхойлох хэрэгтэй. Том тэрбумтай хөрөнгө оруулагч тийм ээ. Coca-Cola, Gillette, сахлын юм уу гэлээ бүгдийг авчихсан тийм ээ. Heinz гээл тийм кетчупны. Энэ хүн бол үн цэн бол үн бол таны төлж байгаа зүйл, харин таны үн цэн чинь бол таны тэр зөрүүд нь авж байгаа зүйл чинь үн цэн чинь гэж. Тэгэхээр Эйнштейн ч гэсэн энэ дэр нэг хэлсэн байдаг тийм. Танд үн цэнтэй зүйл бусдад үн цэнэгүй. Бусдад үн цэнтэй зүйл танд үн цэнэгүй. Тэгэхээр энэ юу харуулж байгаа гэхээр өөрөө нь харьцангуй онол шүү дээ тийм. Эйнштейн харьцангуй онолыг бий болгож ирсэн. Харьцангуй онолыг нээж ирсэн. Тийм учраас үн цэнийг гэдэг нь өөртөө гэсэн үн цэнийг өөрөө дахин тодорхойлох, эсвэл шинээр тодорхойлох. Тэгэхээр дахин тодорхойлох гэдэг дээр энэ номон дээр Nike 86 онд Reebok гэж компани байгаа. Тэгээ Reebok Nike гүйцэтгүүлээд ирсэн үед Nike, Phil Knight, түүний багийнхан хэдүүлээ үн цэнээс ахаад шинээр тодорхойлох хэрэгтэй юм байна. Бидний энэ үн цэн бас одоо явахгүй байна, тийм ээ. Яагаад тэгэхээр Reebok бидний гүйцээ төрүүлчлээ. Тийм учраас дахин үн цэнийг тодорхойлъё гэдэг. Тэгээд тодорхойлоод тухайн үедээ их алдартай байсан Nike 10 зарчим гэдэг. Эхнийх нь бол ерөөсөө бидний гол одоо ажил бол өөрчлөлт. Пүүзийн зах зээл дээр бол ерөөсөө өөрчлөлт байх хэрэгтэй юм байна. Дандаа шинийг эрэлхийлэх хэрэгтэй юм. Шинэ инновац, шинэ пүүз, шинэ загвар, шинэ одоо материал, шинэ юу гэл одоо энэ номон дээр бол байгаа. Бас л бүх боломжтой өөрчлөлт болгоныг бид нар хийж явах хэрэгтэй юм байна. Хоёрдугаарт бол бизнес бол дайн юм байна. За тэгээд бид нар тулгарч байгаа бэрхшээл бол одоо бидний хувийн амбиц юм байна. Хүн болгон бид нар өөрсдөө одоо юу гэдэг өөрийгөө шахаад бусдыг өөрийгөө одоо юу гэдэг хүч дайчлаад бусдыг шахаад ингэ явах хэрэгтэй юм байна. Бидний одоо бизнес бол үргэлж довтлогоонд суурилна. Хамгаалтанд суурилахгүй буюу үргэлж довтолж байна бид нар. Хамгаална гэсэн ойлголт байхгүй гэж хэлж ирсэн. За одоо муу хуультай тэмц. Энэ номон дээр бас гарч байгаа. Энэ хуулиуд энэ бизнесийг маш олон тарлаар ингэ боомлдог. Тэр хуулийг хэрэгжүүлдэг, тэрийг хуулийг одоо бий болгодог, одоо тэ өргөн барьдаг, баталдаг улсууд нь бас одоо тэ хачин хуулиудыг бий болгож байдаг. Яг энэ жишээ бол Монголын нийгэм ч гэсэн өндөр байгаа. Бидний хуулийг санаачлаад баталж байгаа газар ямар хууль баталдаг вүлээ те? Бизнесийг дэмжих хууль байдгүй, эсвэл бизнесийг боомлох, тушаах тийм хууль байдгүй. Тэгэхээр энэ тухай бас оруулсан 10 зарчим гэж гаргаж ирсэн байгаа. За 7 дахь зарчим бол дөрвөн бол бүтлгүүцээс бүү шантар. Түрүү ярьжсэн ерөөсөө бүтлгүүтэл бол ерөөсөө байх ёстой үзэгдэл. Бүтлгүүтлээс ерөөсөө айх эмээх асуудал байхгүй. Энэ дээр тэр хүн бол Walt Disney гэж байгаа тийм ээ. Walt Disney тухайн үед сонингийн газраас ажлаасаа одоо яг нүгдийн чадвар байхгүй, бүтээлч эрэлхийлэл байхгүй гэж ажлаасаа одоо хөг гарч ирсэн. Халж ирсэн тийм ажлаас нь халж ирсэн баг. Тэгэхэд өнөөдөр бидэрт ямар их одоо тэр креатив бүтээлч зүйлийг биднэрт үлдээгээд явсан. Одоо хүртэл Walt Disney одоо анимашн буюу кино дэлгэцийн бүтээлд маш өндөр өрсөлддөг тийм маш өндөр одоо бүтээлүүдийг хийдэг тийм ээ. Тэгэхээр энэ хүн бол та хэрвээ мөрөөд чадж байгаа бол та хийж чадна л гэсэн үг гэж хэлж ирсэн байна. Тэгэхээр энэ хүн бол маш их бас асар их бүтлгүүтлийн донд явж ирсэн байгаа. За Томас Эдисон бол бидний ярьдаг энэ ламп чиг хийсэн Америкийн. Энэ хүн бас бүтлгүүтийн талаараас ингэж хэлсэн байгаа. Миний хийсэн болгон би бүтлгүүтж байгаагүй. Зөвхөн би одоо амжилттай болохгүй, тохирохгүй, таарахгүй 10,000 аргыг л би нээж ийсэн гэж. Тэгэхээр бүтлгүү гэдэг үгийг л хэлж болохгүй. За энэ J.K. Rowling гэдэг Harry Potter-ыг хийсэн байгаа. 12 билүү 13 хэвлэлийн газраас номыг хэвлэхгүй гэж анх одоо татгалзаж ийсэн. Хэвлэлийн компаниуд чанар сайтай зохиолуудыг өөрсдөө булаацад авдаг бол зөө ердийн одоо юу гэдэг нэрд гараагүй зохиолч нэг тийм танил биш сэдвээр бичээд тэг хүмүүсээ ойлгохгүй тухайн нийгэмд бичээд явах юм бол хэвлэлийн газрууд авдаг тал байдаг. Яагаад тэр борлогдохгүй гэж. Тийм учраас татгалзчихдаг. Тэгэхээр J.K. Rowling бол 12 бол 13 удаа татгалзах хариу авч ирсэн боловч хамгийн сүүлд жижигхэн хэвлэх газар тий яагаад үзье? Боломж олгоод үзье тий. Тэгэхэд энэ хүн өнөөдөр одоо тэр хүнтэй болсон байгаа. Harry Potter-ын суврлууд бол одоо хүртэл үн цэнтэй одоо хүүхдүүдийн одоо үзэх дуртай тийм фикшн одоо уран зохиолын тийм зохиол байгаа. За мөн бас бүтлгүүтийн тал дээр бас 3 хүний тухайд урдах гэсэн зориуд. Энэ бол Henry Heinz гэж бидний кетчуп хэрэглэдэг тий. Кетчупыг анх хийжсэн. Энэ хүн анх horse radish гэх тунхуу гэж ярьдаг та нэг жоо халуун ногоотой юм шиг ногоо байдаг. Одоо манайхаар гич маягийн юм уу та гичний төрлийн. Тэрийг анх тэр үед гичний төрлийн одоо юу бол маш сайн бизнес байсан.
Европын иммигрантууд буюу нэг цагаач махан амтлахын тулд гिचиг аяг хэрэгэлдэг байжгаад гिचний бизнес нэлээд амжилттай явж байгаад 75 онд амжилттай явж байгаад дампуурсан. Тэгээд дараа нь юугаар гэсэн бол помидороор босч ирсэн те. Помидороор одоо юу хийж иргээд кетчупыг хийжээж 1905 онд анх одоо тэр Хайнц буюу Ахтуу Хайнц гэж одоо уял ахтайгаа хамт хийж ирсэн байгаа. Тэр Хайнц компанийг бий болгосон байгаа. Хайнцыг түрүүний нэг үнцэн дээр гарсан Warren Buffett одоо бодлоод авцсан байдаг тийм ээ. За тэгэхээр энэ өвгөн бол KFC хүсэн байгуулагч нь хурандаа Сандерс гэж хүн байгаа. Тэгээ Сандерс бас маш одоо хожуу буюу одоо хожуу насандаа амжилтанд хүрсэн хүн. Тэгэхээр энэ хүн бол ерөөсөө тухайн үед бас айгүйх бас бүтлгүүтэлтэй учирч ирсэн байгаа. Юу гэхээр хурдны замын хажууд нэг жижиг ресторан нэгээд тэр нь амжилттай явж ирсэн чинь тэр хурдны зам нь хаагдаад шинээр хурдны зам одоо өөр газар бий болоод тэрнээсээ болоод бизнес нь дампуурж ирсэн. За мөн тэгээд 52 онд анх KFC-г Юта мужид нэг жижиг ресторан дээр анх шарсан дахиагаа анх хийгээд тэндээс амжилттай болсноор одоо хөрөнгө оруулагч нарт энэ хүнд хөрөнгө оруулж 60 хэдэн наснда саятан болж ирсэн баг. 68 гэдэг л үү дээ. Саятан болж ирсэн. Тэгэхээр энэ хүмүүс ч гэсэн бас зөвхөрлөгөө оролдлого, бүтлгүүтлээс шантраагүй яасан. Энэ доотлих бол Билл Гейтс, Пол Аллен гэдэг Microsoft-ийн үүсгэн байгуулагчид анх эдний хийжсэн бүтээгдэхүүн бол Trapo Data гэдэг хурдны замын одоо нэг төвжирлийн одоо нэг илүү их хаана их төвжирэлтэй байна, хаана төвжирлгүй байгаад байна гэдэг нь тухайн тэр газар дээр нь ийм одоо ийм юунууд сенсор маягийн юмуд тавьж байгаа анх ийм трафик буюу одоо тэр замын хөдөлгөөнийг зохицуулах хянах удирдах тийм одоо систем програм боловсруулж агаад тэр нь сүүлдээ ямар ч юугүй болоод тэгээ энэ Trapo Data-гаас Microsoft үүссэн байдаг. Тэгээ энэ хоёр ч гэсэн бас бүтлгүүтлийг бас амсч ирсэн. Гэхдээ өнөөдөр бол програм хангамжийн маш том компани болцсон байгаа. Тэгэхээр энэ хүмүүс бол бас л бүтлгүүтлээс бол бас имэж байгаагүй, шантарч байгаагүй усуд. За дараагийн юу бол 8 дахь дүрэн бол боломжгүй хэзээч бүү хэл гэж байгаа. За энэ дээр болохоор Phil Knight руу ирээд оръё. Phil Knight бас яг энэ тухайн үед яг Америкийн зах зээл дээр Германы одоо зургийн аппаратны зах зээлийг японочууд шинэ аппарат гаргаж ирээд зах зээлийг бас эзэлж исэн үе байна. Тэгэхээр Phil Knight юу гэж бодсон гэхээр гүүгч хүн байсны хувьд яагаад тэгвэл энэ Германы спортын Adidas Puma пүүзийг, гүлтийн пүүзийг Японы пүүз буюу одоо бидний мэдэх Tiger гэж ярьдаг шүү дээ. Asics Tiger Onitsuka гэж компани пүүзээр орлуулж бас зах зээл дээр нэвтэрч болохгүй гэсэн санаа өөрлөд Япон руу нисчихсэн байна. Хирошимагийн бөмбөгтөлтөөс хойш 40 20 жилийн дараа Японд анх хөл тавиад 25 настай залуу ааваасаа $50 зээлээд очиж исэн байна. Бизнес хийх гээд Япон хүнтэй бизнесийн хэлцээр их очиж исэн байна. Тех замдаа Фужи уулны дом одоо Фужи уул дээр яагаад хүмүүс авирдаг вэ гэхээр Фужи уулан дээр хүмүүс өөрийгөө дахин мэдрэх тийм ээ гэгээрэлд хүрэх амжилтанд хүрэх болгондоо Фужи уулан дээр гардаг гэсэн номог байсан. Тэгэхээр энэ дээр бас яг эхний уулзалтын үеэр Фужи уулан дээр гарыг гэж бодцоод би ямар ч юмыг бизнесийг бий болгож чадаагүй байгаа. Зөвхөн би хэлцээр хийж яваа тийм. Тэгэхээр би ахад амжилттай болсон хойноо боломжтой амжилттай болсон хойноо би ирээд энэ Фужи ууланд авирах хэрэгтэй юм байна гэд буцаж яваад буцаад 75 онд Фужи ууланд ирж авирч чадсан байдаг. Түгээрч барахгүй мэдээж өнөө цагийн спортын тод бэлэг тэмдэг хаанч танигдахаар спортын хувцас загвар тийм ээ загварын ноён оргил гарч чадсан. Тийм учраас ямар ч зүйл боломжгүй гэж байх ёсгүй. Бүх зүйл боломжтой гэж бодох ёстой гэж. Гэсэн ийм 8 дахь дүрэн байгаа. За 9 дахь дүрэн болохоор бусдаас тусламж авахд хизээч бүү нэрлэх гэж байгаа. Та бүхэн бизнесийн санаа гаргаад ингээ явахдаа хүнд өөр бизнес санаагаа хэлдэггүй юм. Одоо ямар нэгэн санаа өөр чинь төрж исэн бол эсвэл тэр хүнийг за миний санааг аваад ер нь хулгайлчих болов уу гэж боддог. Бас хэцүү те. Тэгэхээр яг нь ер нь бол Phil Knight-ийн хувьд бас маш их нэг бүтлгүүтлийг амсч ирсэн. Яг тэр хэмжээгээр тэр хэрээрээ бусдаас асар их тусламжийг авч ирсэн. Банкнаас хөөгдөд өөр банкн дээр очиод зээлийн шугам нээж өгөөч гуйж ирсэн. За бүр тэр яг тэрхэн цэртэр байсан зүгээр ердийн Америкийн ажилчин тэр Woodell гээд хамтарч ажиллаж байсан өөрийнхөө ээж аавынх нь хадгаламж насаараа цуглуулсан мөнгөний аваад одоо тий компанид оруулаад бизнес хийж ирсэн. За Япончуудаас маш их тусламж гуйж ирсэн. Япончууд чинь тэр үед тухайн үед нэг ийм хөрөнгө оруулалтын компаниуд хийгээд ингээ Америкт салбартаа тэндээсээ өөрсдийнхээ түүхий идэг Японоос одоо бүтээгдэхүүн авах сонирхолтой улсуудад хөрөнгө оруулцдаг байсан. Арай Америкийн банкудаас арай хүү багтаагаар зээлчдэг байсан. Энэ мэтлэнгээр асар их тусламж дэмжлэгийг бусдаас авч ирсэн тулдаа өнөөдөр Nike брэнд бий болоод $30 тэрбум анх $50 эхэлж ирсэн бизнес $30 тэрбум
одоо үнэлгээтэй болтол нь явсан байдаг. Энэ бүхэнд ерөөсөө тусламж авахаас бүү нэрлэхээрээ гэсэн ийм дүрэн байна. За сүүлийн дүрэн бол уг бус үйлдэлээр цуцсгүй хөдөлмөрлөх ёстой гэж. Take action гэж ярьдтай англиар. Одоо Монголын нийгэмд бидэрт нэг харагдж байгаа зүйл юу гэдэг вэ? Одоо бидний хамгийн их мэдэрч байгаа зүйл. Бидний айгүйх ярьдаг. Би ч ярьдаг. Магадгүй та нар ээж аав, ах トゥ одоо манай улс төр төрийн удирдлагад байгаа засгийн авч явж байгаа усууч маш их ярьж байгаа. Хийж байгаа гэхдээ бас ярих тэгэхээр шууд акшн буюу шууд үйлдэл рүү хөтлөх ёстой. Phil Knight 25 настай анх их сургууль төгсөж ирэл та нар шиг 25 настай яг мастер хамгаалсан байсан. Коллежид төгссөн. Гэртээ ирээ за одоо би юу хийх ёстой вэ? Тэгээ нөгөө галзуу санаа руугаа ороод ерөөсөө Японоос би хямд загварлаг гүйлтийн пүүз импортлж оруулж ирээд би Америкийн зах зээл дээр зарах ёстой юм байна. Тэгээ энэ санаанаас л одоо Nike үүсээд явцсан. Тэгтээ энэ хүн бол Phil Knight бол тэрийг гэртээ орон дээр хэвтээд танаа ширтээд хийх юмсан гэж бодоогүй шууд үйлдэл рүү оруулсан. Тэгээд цуцсгүй хөдөлмөрлсөн өнөөдрийг хүртэл. 16 он хүртэл Phil Knight Nike компани туузын дарга 2006 хүртэл туузын дарга гүйцэтгэх захирал тасралтгүй хийж явж ирсэн. Маш их зүйл түүн тулгарсан байгаа. Маш их тэрийг даван туулах одоо өөрийн гэсэн эрч хүчээр даван туулж тэр 25 настай байхдаа нэг тэр актер шийдвэрийг гаргасан. Юухээр би Япон яваад шууд уулзаад тэр пүүзийг импортлж авцрах хэрэгтэй юм байна гэж Япон ганцаар явжсэн. Тэгэхээр энэ бол яг өөрөө шууд юу харж байхад шууд үйлддэг хүн байхгүй, ярьдаг биш шууд үйлддэг. Тэгэхээр entrepreneur ч гэсэн ярихаас илүүтэй шууд үйлдэл рүү чиглэж явах хэрэгтэй. Түрүүнд дэндээс 2 жил одоо болж байна тийм. Тэгэхээр танд одоо яах ёстой гэхээр танд акшн хэрэгтэй, үйлдэл хэрэгтэй. Тэгэхээр та яах ёстой гэдэг ямар ч санаагаа та үйлдэл болох ёстой. Тэгэхээр 2 жил, 5 жил, 10 жил бодож ерөөсөө болох. Тийм бол та нэг 3 дахь хүн, 2 дахь хүн болно шүү дээ. 1 дахь хүн байж хүсвэл акшн хийх хэрэгтэй. Буюу үйлдэл. За энэ дээр ингээд сүүлд нь би нэг зүйл entrepreneur тухай ярьж байгаа юм чинь entrepreneurship гэж байгаа тийм ээ. Та нарт тийм хичээл орж ийн үү ер нь? Намайс орохгүй байгаа тийм. За бусад сургуулиуд дээр бол одоо Harvard гэнэ үү? За ер нь INSEAD гэдэг Францын сургууль байна. Бусад сургуулиуд дээр ерөөдөө entrepreneurship хичээл тусдаа хөтөлбөр байгаа. Кредит аваад үздэг. Phil Knight гэсэн Stanford-ийн сургуульд бас мастер хамгаалж байхдаа entrepreneurship хичээл буюу кредитийг аваад үзчихсэн байна. Энэ юу вэ гэхээр нөгөө нэг нь галзуу санаа энэ 14 бишний санаануудыг бодит акшн бодит байдал руу одоо хувиргах, бодит байдал руу хөтлөх юуг зааж өгч байгаа. Яаж энэ бизнесийн санааг яг бодит бизнес болох ёстой гэдэг entrepreneurship хичээл дээр зааж байгаа. Тэгэхээр энэ дээр нэг ялгаатай зүйл entrepreneurship гэдэг бол entrepreneur-ийн хийж байгаа тэр шинэ бизнесийг бий болгож байгаа тэр нийгмийг хэлээд байгаа байхгүй яг тэр үйл явцыг хэлээд. Тэгэхээр энэ дээр нэг бүргэрийн газар байгаа. Энэ зөвхөн зүгээр нэг байшингийн болонд байгаа бүргэрийн газар. За манайхаар бодлоо. За хуушурын газар за илүү ойлгомжтой болоо. Нэг хуушурын газар нэгэ ажиллуулъя. Энэ entrepreneur тэрийг нээсэн хүн entrepreneur мөн үү? Ажиллаж байгаа хүн entrepreneur мөн үү? Биш үү? Яагаад? Яагаад entrepreneur хүн биш гэж? За тийм шин санаа биш байж болно. Тэгтээ тэгвэл McDonald's мөн үү entrepreneurship мөн үү? Тэгээд дээрэс нь энийг системийг бий болгосон entrepreneur хүн мөн үү? Мөн. Яагаад гэдэг тэн дээр байгаа? Хэрэглэгчдэд илүү их үн цэнийг хүргэх, яаж хүргэх вэ гэдэг асуултанд хариулахын тулд бизнесийнхаа үйл явцыг яаж өөрчилсөн байх нь? Менежмент удирдлагын үзэл санаа тоног төхөөрөмж нэвтрүүлсэн байгаа. Бүтээгдэхүүн үйлчлэгийг стандарчилж өгсөн байгаа. Шаардлагатай стандартанд байгаа бүтээгдэхүүн үйлчлэгийг хэрэглэгчдэд хүргэх үйл явцад анализ хийгээд түн тулгуурсан үйл явц арга барилын загварыг бүтээсэн. Дээрээс нь нөөцөө сайн ашигласан. Дэлхийд хэдэн тэрбум хүн байдаг лээ? 7 тэрбум хүн байдаг. 7 тэрбум хүнийг органик хүнсээр хангаж чадна гэж та нар сонссон уу? Байхгүй. Яагаад Америкт даатсан бүтээгдэхүүн байгаад идэв? Тодорхой хэмжээний хүмүүсийг тийм хоолоор хоолохгүй болохгүй байгаад байгаа угаасаа. Яагаад тэгэхээр энэ нөөцөө ашиглаж штэ. Нөөцийг эдийн засгт байгаа одоо энэ нөөцөө штэ. Бид нар өхрийн мах байна, өндөг, газар тариал нь хөрс. Энэ чинь бидний нөөц واخгүй. Энэ нөөцийг бид нар яаж энэ байгаа амьдарч байгаа хүмүүстэй зөв зохион байгуулах гэдэг чинь асуудал байгаа. Энэ өөрөө инновац нэвтрээд тэгээ entrepreneurship болоод байгаа. Тэрс зүгээр хуушурын газар игээл тарган хойно алаад махын агаал хуушур гэдэг энэ entrepreneurship биш. Тэр нөөцөөс түрүүн John Say биш үү Франц эдийн засгч хэлсэн нэг тодорхойлт байгаа шүү дээ entrepreneur-ийн.
нөөцийг ашиглах гэж байгаа. Нөөцийг яаж хэрхэн үр бүтээлтэй ашиглах юм бэ гэдэг л байна. Бас эдийн засгтайгаа холбогдоод явж байгаа л донолтойгоо. Тэгэхээр энэ дээр ерөөсөө нөөцийн ашиглалтыг маш сайн ашиглаж, шинэ зах зээл, шинэ хэрэглэгчдийг бий болгочих гэсэн. Тийм учраас Макдоналдс адилхан махта авчрах хийсэн. Гэхдээ entrepreneurship мөн. Яагаад хуушуурын газар entrepreneur биш вэ гэдгийг ойлголоо те. Тэр бол зүгээр байдаг. Гэхдээ уг нь шинээр эхэлсэн үү? Эхэлсэн. Entrepreneur нэг юм адилхан шинээр эхэлдэг л дээ. Тэгтэл entrepreneur-ийн хувьд одоо тэр нөөцийг тэ үр бүтээлтэй шинэ зах зээл, шинэ хэрэглэгчдийг бий болгох тийм ээ. Систем, менежментийн удирдлагын тэ бүтээгдэхүүний заагвар, процесс, үйлдвэрлэх том төхөөрөмж процесс бүх юмыг би цогц бий болгож чадж байгаа. Энэ өөрөө яг цэвэр entrepreneurship буюу түүнийг хийсэн хүн entrepreneur хүн. Тэгэхээр энэ ердийн бизнес эрхлэгчээс ялгаатай гэдгийг би та нарт хэлхийн тулд энэ санааг оруулж өгч байгаа. За тэгээд хамгийн төсвөлд нь Макдоналдсын тухай ярина. Макдоналдсыг анх ах トゥ хоёр Макдоналдс, Роберт Макдоналдс, нэг нь ямар Макдоналдс, хоёр Макдоналдс нээсэн. Сан Бернардоны гэдэг хотод байдیں۔ Калифорни мужид, Америкийн Калифорни мужид анхныхын салбар нь тэнд байгаа. Тэгээд энэ хоёр хүн бүргэрийг маш богино хугацаанд системтэй тийм ээ маш хурдан халуунаар нь хэрэгсэнд хүргэж чадаад байсан байхгүй. Тэрийг хэн олж харсан бөгөөд Рэй Крок гэж хүн харсан байгаа. Бас карьер нь уруудаж яваа. 46 настай ерөнхийдөө бас аюулгүй олон бүтлгүүтлийн дундуур явж исэн. Аюулгүй олон ажлаас халагдчихсан. Тэгээ нэг смути буюу сүүний смути хийдэг төхөөрөмж зардаг хүн байжгаад хоёр ах トゥ Макдоналдс дээр очиж уулзаад түүний хийж байгаа бизнесийг харцсан. Энэ киног үзсэн байна уу? Үзсэн те? Энэ киног тав хүн ахаа үзчихээрэй. Бүр зориуд энэ дээр яг entrepreneurship юу талаар маш сайн яаж өгсөн байгаа. Тийм учраас яагаад ах トゥ хоёр Макдоналдс entrepreneur биш байсан энэ кинонд тодорхой байгаа. Нөө нэг систем санаагаа олж харж чадаагүй. Бүргэрээ хийсэн байгаад байдаг. Түүнийг яаж дэлхийд даяар энэ олон франчайзingтай болгосон бизнес хэн болох вэ? Сүүлд нь тэр бизнесийг харсан нөө Рэй Крок гэдэг одоо хижээл насны ир тэр бизнесийг аваад дэлхийн бизнес болгоод өөрөө одоо ингээд маш том тэргуумтан болчихсон. Нөгөө хоёрд бол зөвхөн сая долларын чек өгсөн гэж байгаа. Тэгэл дуусаа. Тэгэхээр энэ дээр байгаа risk taker, rule breaker, game changer гэж байгаа. Рискийг хүлээгч, дүрмийг өөрчлөгч. Тэгээд дээрэс нь тоглоомыг одоо бизнесийг тэр чигээр нь өөрчлөгч болж таарсан. Тийм учраас Макдоналдсын энэ тухай энэ founder гэдэг энэ кино бол бас ашиглагтай кино баг. Даавхан тэгээд үзээрэй. Тэгээд түрүүний ном дээр би нэг хүн ном өгье гэж ярьсаа хинээ сонгох вэ? Өөрөө сонгоч. Өөрөө сонгоч. За tiny robot. За чи яг роботаа хийн шүү за. За ингээд баярлалаа. Бүгдээрээ амжилт хүсье. Тэгээ карьераа маш сайн үнэлээрээ өөрийнхөө зүрх сэтгэлээ сайн сонсоороо, маш судалгаа хийгээрээ, сорил өгөөрөө. Тэгээд тийм ээ. Тэгжээж та бүхэн өөрийнхөө карьерийг маш сайн амжилттай удирдах байх. Тэгээ бүгдэнд нь амжилт хүсье. За